За, үр хүүхдүүдтэй болон ач зээ нартаа тэрнээс гарсан одоо жижиг хүүхдүүдтэй бүгдд нь эрүүл энх сайн сайхныг хүсье. За, тэндээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Сайхан баярлж байна уу та? Оо, сайхан баярлж байна. За, ажил алба нь өндөр явцгааж байна. Оо, өндөр ихчээ. За, тэгээд таны маань төрсөн өдөр танд маань хариулагдаад маш гоё мэндчилгээ ирсэн байгаа. Аа, за. За, юуны өмнө энэхүү гоо саваргана гээд хүүхдэд ээлтэй, хүүхэдтэй орчинд байх дуртай, аз жаргалыг бэлэгддэг ийм гоё цэцэг байгаа даа. За. За, энэхүү цэцгийг маань танд илгээсэн. За, баярлалаа. За, тэгээд энэхүү жимсний багцыг хамт илгээсэн байгаа. За. За, тэгээд энэхүү амттантай хамт илгээсэн. За, баярлалаа. За, цэцгийг тавьчих. За, тэгээд үүн дотор ийм гоё захиа бичиж илгээсэн байгаа. За. За, үүнийг нийт хөөрхөн ач зээ нараас нь. Аа, за. Гэсэн. За, тэгээд бидний хайртай Бурал эмээ таньдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд. За, илгээсэн гоё захиаг нь би таньдаа уншаад өгье. За. Эрхэм хайртай эмээ таньдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Биднийг багаас минь л хайраараа бөөцийлж, энэрэл халамж дунд тань аз жаргалаар бялхсан хүүхэд насыг бэлэглэж байгаад маш их баярлалаа, эмээ. Эмээ гэдэг үг бидний хувьд хамгийн эрхэм, хамгийн дулаахан, хамгийн амар амгалан бүхнийг мэдрүүлсэн ийм гоё нэр байдгийн. Таныхаа хайранд бөмбөрч өссөн ач зээ нар нь эмээдээ хязгааргүй ихээр хайртай шүү. Буурал эмээ минь та биеэ сайн бодож, эрүүл энх байж, бидэндээ үргэлж ухаант сургаалаа хайрлаж, урт удаан наслаарай. Ийм сайхан эмээгийн үрс болсондоо бид үргэлж бахархаж, таныхаа итгэлийг алдахгүйн тулд хичээх болно, эмээ. Таньдаа төрсөн өдрийн баярын мэндийг дахин дахин дэвшүүлье. Эмээдээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Таньдаа маш их хайртай шүү гээд. За, ийм гоё хайр хүндлийн захиа таныг маань хаяглан ирсэн байгаа. За, баярлалаа. За, тэгэхээр та маань хөөрхөн ач зээ нартаа мөн адил үр хүүхдүүддээ сайхан үнэс сургаалаа бас тэдгээрийн гэр бүлүүдээ ерөөсөн сайхан ерөөлийн үгс за гоё сэтгэлээ илэрхийлэх бүрэн боломжтой байгаа. За. За, үр хүүхдүүдтэй болон ач зээ нартаа тэрнээс гарсан одоо жижиг хүүхдүүдтэй бүгдд нь эрүүл энх сайн сайхныг хүсье. Бүгдээрээ эрүүл саруул байж, урт удаан наслаж, ажил хөдөлмөртөө өндөр амжилт гаргаж яваарай л гэж хүсье дээ. За. Тэрний хажуугаар та хоёрт ч гэсэн олон хүнийг баярлуулж явдаг янзын сайхан үйл ажиллагаа явуулж байдаг та хоёрт бас маш их баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа. Тэгээд нарт ороод ирсэн энэ гэгээлэг сайхан өдрөө та маань бас дурсамж дүрэн сайхан өнгөрөөлөөрэй. Тэгээд таны маань золгож энэ сайхан нас тань зул жаргалаар дүүрэн байж угтан буй нас тань уурах наран шиг үргэлж гэрэлтэж таны маань үр хүүхдүүд тэдгээрийн сайхан бяцхан үр хүүхдүүд нь энэ хорвоогийн аз жаргал баяр баясгалан дунд умбад сайхан амьдрах болтугай. Йоо, ерөөлөөр болъё. Хурай, хурай, хурай. Хурай, хурай. Ямар гоё ерөөлийн үг хэлэв. Баярлалаа. За, тэгээд та маань сайхан баярлаарай. Хүмүүний сайхан орчлон аз жаргалаар дүүрэн туулаарай. За, баярлалаа. За, та хоёр ч гэсэн эрүүл энх сайн сайхан байгаарай. За, баярлалаа. За.